Эвэнтлэгч Жимсэн Ямттай цай Бисти. Үрсгэн сонсогдоно агдаг хангаан гертэ ирэх шиг аг хангын үнэр анхилна сайн хаан бүсгүй хажууд миний байх шиг сарын газраас нүүдэн тормож саруул талмин хаяан өгшиг сальхан сэвшээ бүрийг миний дибинэ амин хайртай нутаг Дэнсэн дормзох төрсөн бодлын минь хонх намайг хүлд оруулсан ботхон буян намайг хэлд оруулсан ухаа гингон дуу надад чигүүр ургуулсан уртын дуу надад ухаан цараасан ураан хоорийн утсыг уянгалууч уртын дууны их шиг цөрээта хангай гортгоо азхан зүрхэнд минь багт нам үзэ амин хайртай нутаг минь ахатин зинхрас орби ахатай My Voice Show UBS TV-зээр нэм гарагт 19:30 минутаас